Говийн ирээдүйн сургуулийн AI клуб нь 33-ийн гишүүнтэй, хоёр даалгаваржуулагч багштайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. Манай клуб Google for Education сургалтанд хамрагдаж маш их зүйлсийг сурч мэдэж авч байна. Сайн байна уу? Би өнөөдөр өөрийнхөө тоглоомыг танилцуулах гэж байна. Миний тоглоомыг Dino Dash Runner гэдэг гурван төрлийн character сонголттой дүр сонголт гэсэн үг. Тэгээд би нэг үед medium-ыг тоглож үзүүлье. Бүрэн тоглоог байгаа. Демо тоглоом. Хөгжүүлэлт явж байгаа. Өнөөдөр би та нарт өөрийнхөө AI гэсэн application ыг үзүүлж байна. Энэ болохоор математик хобби багш гэсэн ийм нэртэй. Энэ application ы зорилго нь болохоор чиний ингээд дуртай хоббигоор чинь чин чамд хичээл зааж өгнө. Алхам 1 2 3 гээд тэгээд хамгийн сүүлд чамд эцсийн хариуч ингээд чиний хобби ингээд дуртай энэ зүйлүүдээр чинь ингээд гаргаж өгсөн байгаа. AI клубыг нэг үгээр хэлбэл чиний хувьд юу вэ? А миний хувьд болохоор өөрийгөө нээж хөгжүүлэх боломж гэж боддог. AI гэж юу вэ? Миний бүтээл санаануудыг бодит болгодог шидэт тохиор. Цахим ур чадвараа дэвшлүүлсэн ээ? Сүүлийн үед компаниуд cloud дээр ажиллах болсон. Бид одооноос эхлэн сурч байна. Ямар төсөл хийх вэ? Монгол хэлээр маш сайн ойлголцож ярилцдаг AI хэрэгсэл хийх хүсдэг. Бид Google Education-ийн сургалтад хамрагдаж, хиймэл оюун ухаан болон дижитал технологийн тасаар олон шинэ мэдлэг, ур чадваруудыг өдөр бүр суралцж байна. Манай клуб нь зөвхөн суралцахаас гадна хамтдаа хөгжих, бүтээлч байх, шинэ санаа гаргах орчин юм. Хэрвээ та бидэнтэй нэгдэхийг хүсвэл бид үргэлж нээлттэй. Сурагчид болон багш нар маань нийслэг соёлтой маш найрсаг харилцаатай. Бид хамтдаа ирээдүйг бүтээж байна. Бидэнтэй нэгдээрэй.